Даваасрын гишүүний асуултанд хариулъя. Яг энэ хууль санаачилсан гишүүд бол бас бид нар бас эхлээд одоо улсын хурлах нам хэвслийн бүлгийн одоо гишүүдтэй бас уулзаад энэ ямар ямар чиглэлээр өөрчлөлт оруулах уу гэж саналын авсны үндсэн дээр тэгээд энэ удаагийн өөрчлөлтийг хийж байгаа. За мэдээж энэ удаагийн өөрчлөлтөн дээр бол бас таны ярьж байгаачлан зарим чухал асуудлууд бас орхигдсан тал бий. Тэрийг бол цаашдаа бас боловсронгуй болгож хууль санаачлах замаар ингээд дахиад одоо нэмж орж болно. Яагаад гэвчих нийтийн сонсголын тухай хууль бол батлагдсан. Одоо ингээд эх он 2016 оноос эхлээд хэрэгжиж эхэлнэ. Тэгэхээр нийтийн сонсголын хуульд нийцүүлээд дэгийн тухай хуулийг бас сайжруулах сайжруулах шаардлага гарч байгаа. Тэгээд тэр хүрээндээ бол таны саяны хэлсэн саналыг бас бид харгалзж үзэж болно гэж бодож байгаа. А тэгвэл энэ удаад бас чухал асуудлууд бол энэ өөрчлөлтөд орж байгаа. Жишээлбэл одоо хэрвээ нэг асуудлаар хоёр болон түүнээс дээш саналын томьёол гараад аль аль нь байнга орондоо дэмжигдчихдэг. Тэгэд нэг асуудлын хоёр талыг эсрэг тесрэг аль аль нь дэмжигдсэн тохиолдолд яах вэ гэдэг асуудал жишээлбэл бас байнга орон дээр гарч ийсэн. За энэ асуудлыг бол одоо хоёул аль аль нь дэмжигдсэн тохиолдолд дахин санал ураалгаж байж аль нэг нь л одоо мухарлаж явуулах ийм маягийн дэгийн одоо өөрчлөлт орсон байгаа. За энэ хуулийн бас хамгийн гол өөрчлөлт юу гэх зэрэг төсвийн гүйцэтгэл, засгийн газрын санхүүгийн тайлан, за засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, за мөн одоо үндсэн чиглэлийн хэрэгжилт гэд энэ дөрвөн одоо баримт бичгийг тус тусад нь өргөн бариад тус тусад нь хэлэлцээд баахан цаг авдаг, хоорондоо уялдаа байхгүй жилийн жилд нэг ийм цаг алддаг ажил байсан. Тэр энийгээ бол цаг хугацааны хувьд бол хамттан өргөн мэдүүлээд хамттан одоо хилцээд уялдаагийн хангах ажил бол энүүгээр хийгдэхээр болж байгаа. Жишээлбэл одоо засгийн газар улсын төсвийн гүйцэтгэл батлах тухай тогтоолын төсөл, улсын нэгдсэн төсвийн гүйцэтгэл, засгийн газрын санхүүгийн тайланг бол хөтөлбөр болоод үндсэн чиглэлийн хэрэгжилтийг төсвийн тухай хуулийн одоо 8-13 цаасан хугацаанд хамттан улсын хурлд өргөн мэдүүлээ тэгээд хилцээ чиглэл чиглэлээр хилцээд явахаар болж байгаа. Тэгэхээр энэ заалт бол одоо хөндөгдсөн учраас таны саяны ярьж байгаа саналыг бол бас анхны хэлсүүлгийн шатанд бас анхаарч нэмж тусгах боломжтой гэж үзэж байгаа. За судалгааны хувьд бол өнөөдөр бол улсын хурлаас одоо гарч байгаа хууль тогтоомж бол өөрө судалгаанд тулгуурласан их одоо үндсэлтэй байх ёстой. Гэтэл өнөөдөр бол улсын хурлын тамгийн азрын дэргэд байгаа тэр судалгааны төв маань өөрөө сайн бэхжээгүй. Уг нь бол одоо бэхжсэн байвал бас боломжтой зүйл. Тэгвэл өнөөдрийн энэ судалгааны төв бол ямар чиглэлээр хүлээж ажиллаж байгааг нь одоо хууль тогтоомжийн талаар мэдээлэл авлага бэлтгэх, харьцуулсан судалгаа хийх, за тэгээд мэдээллийн сан бүрдүүлэх гэсэн ийм хүрээнээс нэг хэтэрч чадахгүй байгаа. Бэхжээгүй байгаа учраас. За уг нь бол яг бодлогын судалгаа хийнэ гэдэг чинь өөрөө асар цаг хугацаа шаардсан нарийн одоо шимхлүүр ажил байгаа. Тийм учраас энэ дутагдж байгаа бодлогын судалгаа хийх асуудал дээр бол бас шинжилгээ ухааны одоо байгууллагын дэмжлэгийг авах зүйтэй гэдэг үүднээс ийм одоо гишүүдийн саналыг аваад тэр санал тулгуурлаад бодлогын судалгаа хийлгэж байя гэдэг ийм дэгийн одоо зохицуултыг оруулж гисэн байгаа.